Хүн болвол энэ хорвоод ирэхдээ нэг л удаа бид нар амьдрдаг. Тийм болохоор амьдрал бол үнэхээр юм баялаг. Амьдрал өөрөө гайхамшигтай. А тэгээд бид нар бол бас л нэгэн шийдэл гаргах үед амьдарж байна. Тийм болохоор бидэрт нэг юм байгаа. Энийг бол бүх монголчууд маань мэдж байгаа. Одоо замын хөдөлгөөний дүрмийг чанд сахи гэдэг ийм зүйлийг бол бид нар огоордог. Яагаад чи бүх хүмүүс ингэ дандаа яарж идэг. Гэхдээ магадгүй бидний өнөөдрийн амьдралтай бас холбоотой байж магадгүй юм. Анх би Америкээс ирж байхад онгоцноос буухад яг мэдгэжсэн байхгүй юу. Яг гоо тэр бол нэг 8 жилийн хугацаа л да гадны оронд амьдраад ирэх. Тэгээд анх яг тэнчэнээс би бас гайхчихсан. Яагаад хүмүүс яарад байгаа юм болоо. Тэгээд гадаа гараад манай дүү намайг гэрт хүргэж өгөх хооронд л зүгээр ингээд нисэж байгаа байхгүй. Тийм болохоор ер нь ялимгүй хурднаас болж бид нар бас үнэтэй үн цэнтэй гэр бүл босгосон амьдралаа алдахад хүрдэг. Тийм болохоор монголчууд минь яарад яах юм бэ бүгдээрээ. Одоо бүгдээрээ ухаарч нэг нэгийг дэмжиж тэгээд энэ цагдаагийн ерөнхий газраас гаргаж байгаа энэ уриалгыг бид нар хэвшил болгоё. Амьдрал өөрөө баялаг шүү.